Bueno, Ah, өөс мөн болдог тарах дээрээ. Аа, би байна уу? За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан, сайхан амарсан. Оо, сайхан. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр юуны юм танд төрсөдрийн баярын мэндийг хүндэтгэх үүргээ. За, байна за. За, энэ хүн сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж, таны хамгаас хайртдуу насан тогтхын гэр бүлээс танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. Аа, за баярлалаа. Тий, илгээс өмчлөгийг нь дамжуулж өгье. Та хүлээвэн сонсох боломжтой байна уу? Наа, тий юу. За, тэгвэл дамжуулж өгье. Юуны мөн ах та энэ хүн сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хүн өдрийн мэндийг хайртай ах та хүргэж байна. Хангайн сүрлэг уулс шиг хажууданд байхад нүмэртэй, цэлмэг тэнгэр мэлтгий шиг цайлган цагаан сэтгэлтэй ах та хязгааргүй хайртай шүү. Хажууд минь, сэтгэлд минь хаан ч хэдэд төшөг болдог, хайрыг бүтэн болгож дүүдэ бэлгэлсэн халуун сэтгэлтэй ах минь ээ. Сайхан ахаараа дөөн хаан живсэн бахархаж ийм сайхан ахтай да. Үнэхээр их баяртай явдаг шүү. Ахихаа ажил амьдрал гэр бүлд энэ хорвоогийн хамгийн сайхан гэсэн гэрэй төрс өдрийн гал халуун баярын мэндийг хүргье гэдэг. А дуучин Батболдын дуулсан ахын сэтгэл хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За хоёла дуугаа сонсоод иргэд толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. За. Хэлгэж барьсан хатаг шиг тэтлэн хайрлах нутгий мота тэндо их хараар охосоксон дэлхийд хорхон минь хангар ах минь тэндо их хараар охосоксон дэлхийд хорхон минь хамгар ах минде санач үлэсэн сэтгэл шиг сүслэн залбирлаад нутгийн уулаа сайхна сайхан амьдралд минь суурагсан сэтгэлд ганцхан ах минде ахнаас мэтрүүд бин суурагсан сэтгэлд ганцхан минде шига ах минде Өнөөдөр төрсөдрийн төхөөж байгаа хамгаас хайртайхаа Болдбаатар да. Төрсөдрийн баярын мэдээг хүргэе. Сайхан ах та хязгааргүй хайртай шүү. Ахыхаа ажил амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн өрөөё гэдэг. Хайртдуу насан тогтхын гэр бүлээс илгээсэн мэдчилгээг дөнгөж цаврагч дууслаа. Зэрэг толбогдё байна уу? За, байна. За, тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхэн. Энэ хүмүүс ч танд дүүгийнхэн гэр бүлд бас хандаад хэлэх үг байгаа болоо?
За тэгэл хөө яхав таныхаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үзээ. Амьдрал над шаргалаар дүүрэн ажил үйлсэн үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлаа баяртай. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday.